За сайн бацгаана уу залуусаа. Өнөөдөр ингээд та бүхэнд хэрхэн хөдөлгөөнт зургийг буюу GIF зургийг хэрхэн Photoshop дээр хийх талаар хичээлэг хийе. Тэгэхээр олон хүмүүс биднээс хэрхэн хөдөлгөөнт зураг хийх вэ, GIF зураг хийх вэ хэмээн биднээс асууж ирсэн. Тэгэхээр энэ талаар бид хичээлэг үйлчлэе. За мөн та бидний цаашдын үйл ажиллагааг болоод өөрсдийнхөө оюунд хувийн нэмэр оруулах үүднээс бидний доор гарч байгаа сурчлагаан дээр одоо дараараа ингэснээр та бүхэн дараа дараагийн хичээлүүдийг уламж чамстай бөгөөд ойр ойрхон шинэ шинэ хичээлүүдийг авах боломжтой болж байгаа юм аа. За ингээд бүгдээрээ хичээлдээ анхаарлаа хандуулъя. За мэдээж Photoshop дээр хийх зэрэг Photoshop-оор нээгээд файл new бай өөрсдийнхөө үсгийн хэмжээтэй документээ нээ. За энэ дээр бид нэр 800 600 гэсэн хэмжээтэй нэг документийг нээлээ. За дараагаар нь та өөрийнхөө хөдлөх гэж байгаа зураг буюу объектыг оруулж ирч одоо 50. За жишээлбэл бид нэг бөмбөгийг хөдлөх үзье гэдэг нэг бөмбөг оруулж ийн. За дараагаар нь бид нэр Windows-нээс таймлайн цохиг нээж бид нэр фреймүүдийг гаргаж ирэх хэрэгтэй байгаа. За фрейм гэдэг нь одоо видео маань өөрөө фрейм буюу маш олон зурагнууд солигдсанаар одоо видео үүсдэг. За тиймээс бид нэр фрейм гэдэг бол маш чухал GIF-ийн зүйл байж байгаа. Фреймийг зайлшгүй өгнөдгийг бол ашиглах шаардлагатай. За хамгийн ихний фрейм нээхдээ бид нэр одоо анхны дүрс хаан байсан тэнд одоо фрейм маань дүрс маань одоо харагдаж байгаа. За нэг үндсэндээ бид нэр хэрвээ фрейм нэгэд тухайн фрейм дээр сонголт хийгээд ямар нэгэн байдлаар линк дээр өөрчлөлт оруулахад тухайн сонгогдсон фрейм дээр өөрчлөлтүүдийг харгалзах. Энэ үндсэндээ бид нэгдүгээр фрейм дээр өөрчлөлт оруулах нь нэгдүгээр фрейм дээр байна. Хоёрдугаар фрейм дээр өөрчлөлт оруулах нь хоёрдугаар фрейм дээр байна гэсэн. За нэгдүгээр фрейм дээр одоо бөмбөг маань энд байхыг бид ийшээ гаргачихъя. За тэгэх юм бол хоёрдугаар фрейм дээр галтан байгаа гэж байгаа. За тэгэх юм бол хоёрдугаар фрейм дээр бид бөмбөгөөр энэ ч юм оруулж ирч өөрчлөлтийг хийнэ гэсэн. Банкнер бөмбөг нь нийт орч ирсэн байна. За гуравдугаар фрейм дээр бид нэр бүмгийг энд авчрыг. За дараагаар нь дөрөвдүгээр фрейм дээр бид нэр бүмгийг энд авчрыг. Тавдугаар фрейм дээр бүмгийг энд авчрыг. За одоо харах юм бол бид нэр фрейм болгон дээр бүмг маань хөдөлгөөнд орсон байгаа гарч байгаа байх. За гэхдээ энэ фрейм хооронд маш хурдан шилжилттэй байна. Нэг үүнд энэ шууд энэ дээр чинь ямар ч энэ хооронд одоо бидний фрейм байхгүй гарч байгаа. Тэгэхээр нэг бүрчлэн бид нэр гараараа ингээд маш уян зөөлөн байдлаар фреймүүдийг хийж өгөх боломжтой. За мөн хоёр фреймийн хооронд дуусгалт фреймүүдийг бас нэмж өгөх боломжтой. Энгийн тул бид нэр одоо хүссэн фрейм хоёр фреймээ сонгоод за twin гэсэн команд шилэн дундалт нь 5 фрейм дуусгалт оруулж ийе гэж сонгож болно. За ингээд 5. Окей, тасны дараагаар бид нэр энэ хооронд 5 фреймийн дуусгалт орж ирсэн байна. За тэгэхээр бид нэр 1 2 3 4 5 фрейм орж ирээд энд ирсэн байж. За тэгвэл одоо эндээс энэ хооронд энэ 5 фрейм оруулж. За shift гарч байгаа сонгож өгнө. За twin 5 фрейм. Окей. 1 2 3 4 5 фрейм орсон байна. Ингээд энэ байх тийм. За ингээд цаашаа гарах хэрэгтэй. Бид дахиад 14 5 фрейм орно. 5 фрейм. За ингээд. За бүгд маань шиг гарч шалгуулна. За ингээд бид нар play button дээр дахад бүгд маань шиг. За тэгэхээр бид нар одоо бол GIF-ийн animation-ыг хийчихлээ. За одоо харин хэрхэн GIF зураг болгож хадгалах вэ гэдэг талаар бид тэр үзье. За stop. За file save for web командыг ашиглана. За save for web команд ашиглахад бидний одоо ийм их цонх нэгэн. За энэ дээр бид play button дарснаар animation-ыг preview хийж хадгалах боломжтой байж байгаа. За looping гэдэг нь баян үргэлжлэн. Нэг үндсэндээ бидний frame одоо дуусчихсан дахиад нэг frame-аас эхлэнэ гэсэн. За тэгэхээр once буюу нэг удаа яваалц гэсэн. Юу та явуулж гэсэн юм бэ? За, address бид нэ 5 удаа ч юм уу, 4 удаа ч юм уу, 3 удаа ч юм уу яваа зогсноо гэсэн команд өгч байна. За, гэхдээ ихэвчлэн одоо GIF зураг маань frame буюу байнга ингэ хэрэгт тавтагдчихдаг байдаг. За, тэгэхээр эндээс GIF сонгож, GIF сонгосноор л энэ тохиром нь гарч ирнэ. За, ингээд save даран бид нэ одоо GIF-ийг хадгалах байж байгаа. За, save дараад bold уурзраас animation. За, ингээд бид GIF хадгалчихна. За ингэснээр одоо бидний GIF маань бэлэн боллоо гэсэн. За бүгдэрийн GIF авах юм бол энд ball animation гэсэн GIF үссэн байна. За үүний бүгдээрээ. Үүний бүгдээрээ авах юм бол за ийм GIF үссэн байж гэнэ. За тэгэхээр GIF зургийг одоо бүгдэр Facebook ч юм уу онлайн сайтууд руу оруулахын тулд ямар нэгэн байдлаар заавал web бодлоо апплод хийж хостолж тавьсан байх шаардлагатай. Үүний тулд бид нэр GIF-ийг цикомыг ашиглая. За, нэгэн төгөөмөл ашиглаж байгаа сайт уу? Мөнгөс гадна бүх олон сайтууд байгаа. За, үүний нэг давуу тал нь юм бий гэвэл та заавал логин хийх үү гэсэн. Өөр GIF зургийг хүлээж хийх боломжтой байж байгаа. За, мөн логин хийх юм бол та бүх өөр олон боломжуудыг авах боломжтой. За,
хэлэх одог дээр шууд апсайд хийх талаар яа. За апсайд гэсэн дээр дасны дараа бид нар гиф энд апсайд хийв үү гэсэн цонх гарч ирнэ. За тэгэхээр гиф зураг одоо сонгоод браузер дээр оруулах ч болно. За мөн өөрийнхөө сонгосон гиф зүгэндээс өөрөө буюу хаяад апсайд гиф дараад оруулах боломжтой гэж байна. За гипиг бол маш хурдан апсайд хийнэ. Учир нь бидний хэмжээ бол маш жижигхэн байдаг учраас. За ингээд л бидний гип зураг маань бэлэн боллоо. Энэхүү линкийг бид нар копи дэж аваад за Facebook-ийн ямар нэгэн пэйж дээр өөрийнхөө хуудас дээр тайлталж тавьснаар бид нар тухайн гип маань Facebook дээр орж ирнэ. За мөн шууд Facebook-ийн батн дээр дагаад шеэрээр бид нар хийсэн болж гаргаж ирэх боломжтой байж байгаа. За ингээд энэхүү хичээл анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Хэрвээ та энэ хүчээр таалагдсан бол лайк дараарай, мөн subscribe хийгээрэй. За бас нэг мартаж болохгүй зүйл бол та бидний доор барьж байгаа сурталчилгаанууд дээр бас хажууд барьж байгаа сурталчилгаанууд дээр бас дараач бидний үйл ажиллагаа дэмжих болоод өөрсдөө аюул хөрөнгө оруулалтыг илүү олон сонирхолтой ачаалуудыг авах боломжтой шүү. За дараагийн хичээл хүртэл түр баярлалаа.